Цагаан сараа хөдөө явж хийхээр болсон. Цуглуулсан юм идцээ өнгөрсөн. Түшигт ирсэн. Тэгээд одоо давааны арлууд аваад Доод Наринд явж гин. 12 3 жилийн дараа ирж Тишигт цагаан сар хийх гэж ирсэн. 2 3 шар хийгээд тэгээ болоо. Шүү байхгүй. Мэнд ээ амар байна уу? Олон сайхан дүүтэй үуч сайхан юм уу? Шиг аавынхаа төрсөн газар ирээд энэ жил гал морин жилээ буцааж байна. За, манайх энэ жил цагаан сараа хөдөө явж хийхээр болсон. Тэгээд нэлээд хэд хоног юм бэлдлээ. Энэ хүүхэд гэхдээ юу ч хийхгүй байгаа. Бодлоо. За, ингээд юмнуудаа ингээд бэлдээд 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 дээл хувцснуудаа бүгдийг том чемоданд хийсэн байгаа. За, тэгээд ээж аав хоёр түрүүлээд Тишиг явсан. Би тэгээд араас нь дутуу юмнуудаа цуглуулад тэгээд маргааш явнаа. Тэгээд аавынхаа төрсөн гэрт нь очиж энэ жилийнхээ цагаан сарыг тэмдэглэхээр болсон. Хоёр том хүүхдээ бараг 3 4 настай байхаас хойш яваагүй гэхээр чинь цагаан сараар Тишиг яваагүй 10 хэдэн жил болчихсон шүү дээ. Минийхэн ч одоо 18 хүрч байгаа тий. Цагаан сараар Тишиг явсан санахгүй. Тийм, тэгэхээр чинь чи бүр жоохон мэдэхгүй байсан байхгүй. Сан эгшиг шиг байсан юм уу? Тэгэхээр одоо ямар ч гэсэн нэг 12 3 жил бол өнгөрцөн байна. Энэ буузыг хэн унтраачихсан юм? Одоо наад чи угаасаа унтраана. Унтрана гэж үсэн юм. Одоо болцоо. Болцсон юм уу? За. За, тэгээ юмнуудаа бэлдэж байна. Тал юмнууд ачаа явуулсан. Ямар ч гэсэн ингээд энэ жилийн цагаан сарын влог эхэлж байна. Удахгүй замд гарахдаа уулзцгаая. За, өглөө ажил руугаа очиод ажлынхаа ганц нэг юмыг зэгцэлчээд гэртээ сая орж ирлээ. Одоо ингээд гарах гэж байна. Тэгээд замаасаа бас ганц нэг өгсөй помидор өндөр юм цуглуулах юм шиг байна. Цуглуулсан юм идцээ өнгөрсөн. Тийм, одоо помидор маань бол жоохон болцсон байна. За, энэ буузыг шарж идчихэд тэгээд гаръя даа. Өчигдөр ихэнх юмнуудаа ачицсан. Тэгээд машиндаа бэлэн хийцэн байгаа. Одоо жижиг сажиг юмнуудаа аваад шал тэнгэр харуулчихсан юм шүү дээ. Аав. Яах юм, миний яах юм? Нэг шүлэг уншиж чадсан. Уншихгүй юм уу? Окей. Нэг уншиж. За, let's go. Одоо золгостой дансаар. <laughs> Тийм гэж байд. Тойрны дансаар. Ай, ямар амар юм бэ? Яасан юм ямар. Манай ээж хоёр мөнгөөр авсан шүү дээ. <laughs> За, бүгдээрээ явлаа. Биш явлаа гэж. Тишиг гарч байна. Тишиг очиж байна. Тэр. Бичлэг хийж байхад хэрүүл хийгээстэй. Идэх юмны хэрүүл хийсэн юм. Юу, энэ манай үйлдвэрийн машин одоо энд юм хийж байгаа юм. Гоё дулаахан өдөр юм тий. Аа, нар хуртай. Хуртайг нартай сайхан өдөр лээ. Дулаахан байна. Өчигдрийг бодоод өнөөдөр арай гайгүй. Өчигдөр ч бас нэлээ. Дээш Хүйтэн байсан шүү. Хүйтэн байсан шиг. Чипс идэх юм уу хараа? Идэхгүй. Би идэхгүй шүү дээ. Баярлалаа. Энд одоо Сарааны эгчийн нөгөө нэг аав аав амьдардаг юм уу? Мэдэхгүй. Оо. Сарны ч өөр хаана хаана. Бензин. Дээш харин хойноо ингээд тулцсан битүү. Багаж битүү. Дээрээ бокс битүү. 6 хүний хууц хунар ч бас дээл хунар гэл буцал аймар их юм аа. Хөнжилгүүгээ юу. Хөнжилгүүгээ юу. Хасаад хасаад штэ аймар хас. Тэгтэл бас аваад орсон байна. Одоо нэг юм мартсан ч илүү үгүй ч илүү бодогдоод л байна. За, жаахан байж байгаа уулзъя сандар шиг тийм. Надад уурлаад байна үгүй юу? Нэг бичээд байгаа юм. Оо тэгчлээ. Одоо бензин авна дээр. Шууд юу руу явсан. За чи юу яа? Улаан хоёрын хооронд такси Улган руу орчих. А тэгээ шорон зам дээр гарахаар ингэ болгоомжтой байгаа. Юу нэ? Юу зогсоод байгаа юм шиг. Царай хоцтой шүү. Орцоо. Let's go. Хөөж байгаа тийм өмнө охин. Өө энэ чи яагаад ийш унаад байгаа юм бэ? Энэ дээр юу ч юм бэ? Ээж би хэн? Амар яваад юм над чи. За. Дараагүй. Шороон зам дээр орцоо. Тэгсэн чи аав нь ядраад. Үгүй зүүр үү? Хүүн бэрээ. Матар шиг дуугараад ирнэ. Би матар шиг дуугараад байгаа байхгүй юу? Чи юу? Анаа биш. Энийг чи хэлээгүй би угаасаа. Аав нь хойно. Оо миний дуртай зам биш. Гүүрлээ ирж байгаа юм тийм. Гадаас цастай. Яа тийш хүрдээ. Яг ийшээ ор. Ээж ээж ээж. Угаагаа чи сандраа. Яаргатай шүү. Ийшээгээ ороод ирсэн чи бүр хасах хэдгэлээ арай. Одоо 19 болсон шүү. Түрүүн чи нэмэн хасах 3 4-тэй болсон чи. Чон морь хоёрыг уралдуулах яах вэ? Ээж юм бодож байна. Дасгал хийж байгаа юм уу ямар? Тэр үеийн кино минонд биш гэхдээ дээр өнгөрцөн шүү дээ. Морьтой чон хөөж байгаад алаад идэв гэсэн юм шүү дээ. Тэр морин хурдан юм болов уу? Таван гэсэн үг чинь ингэж явна гэсэн. Ийм уул байгаа одоо ийм уул байна тийм үү? Энд бид нар байгаа. Ингээд энд гарч ирэхэд давна инээ. <laughs> Дээгүүр нь гарахыг давна гэж байгаа байхгүй юу? Тэгээ бөөнөөрөө яагаад тойроод байгаа? Тойроогүй шүү дээ. Дээгүүр нь давж шүү дээ. Дээшээ өгсөд байгаа үсттэй. Чи замаа алдаа. Тийм байгаа шүү дээ. Аа, ингээ уул байгаа гэж тэгээд ингээ тойроо тойроо гараад. Ингээд дээгүүр дав гарч байгаа байхгүй юу? Ийм уул байгаа байхгүй юу? Одоо нэг ийм шиг юм уу? Энээс ингэ шууд юу гэж ингэж гарч идэв. Сайн уу? За одоо бөөнөрөө хаана явж байгаа дээ аваа? Жишиг сум. Жишиг сум дээр явж гин. Тэгээд одоо уулан дээр гараад Даваа даваад явж байна. Даваа даваад явж гин одоо бууж гин. Өвчрөгөө явж байгаа тий. Өөрлөгөө харуулж байж. Жохос загнаад идэх юм. За. Vlog хийж байхад загнаад идэх наад. Йой. Энэ дээр очих байгаа юм яг. Мөнхөө эгчийнхэнд очиж гин. Камера юу н ажиллаж байгаа юм уу? Ажиллаж байна. Аа яа. Би ярьж болох уу? Худлаа яриад байгаа мэгчээ ажиллахгүй л шүү дээ. Яах юм бэ мөнгө цастай. Дагаараас буугаад байна. Харин дээр буугаад Йой. Хоол. Оо. Эхнээс нэр. Улаанбаатар гэдэг газар явж байна. Улаанбаатар гэдэг дээр газар явж байна. Тэгээд өнөөдөр хөдөө өвл дахиад хэлээд байгаа юм. Их шиг холдтой. Ийм гоё харагдаж шүү дээ. Юм яриач сандроо хаана явж байгаа. Яг гэж юм бол. Одоо мөнхөө эгчийнх рүү очиж байна. Яах гэж явж байгаа бид нар чинь нэрээ? Аял цагаан сараар явж байгаа илүү. Цагаан сараа хийх гэж байгаа шүү дээ. Аа. Цагаан сараа тэмдэглэх гэж байгаа. Мараас цагаан сар болох илүү. За одоо ингээд Цаламын голын гүүрэн дээгүүр гарах гэж байна. Цалам гэдэг нэртэй гол байна. За одоо цаламын гол юу лээ? Гүүрэн дээр. Гүүрэн дээр гарч байна. Арай нэг дөхөж байгаа хаа. За очоо уулзъя гэж. За очоод уулзъя манайхаа. Бай. Яа, яг гэдэг юм бэ? Тэшигт ирсэн. Тэгээд одоо давааны арлууд аваад доод найранд явж байна. Цас аягүй их орсон байна. Жоохон зөөлөн орон хойно бид хэд өгч. Цэцэн бэлэг одоо машин барьж байна. Гэхдээ арай ширүү явж байна. Цэцэн бэлэг өөрийгөө өстэй лаг жолооч гэж бодсон байгаа. За энэ Оёохын хаваржааны хажуугаар явж байна. Хаваржаа юм уу? А хажууд нь өгүүлж байгаа. Хаваржаа нөө тэнд нэг шинэ торх барьж байгаа юм шүү дээ. Энэ Батбаярах барьж байгаа юм бах та. Хаавар Шинэ торх барьж ш тэр. Тойрч Ирсэн. Тийшээ. Биш ээ мэд чигээрээ. Тийшээ гэж бодлоо. Энэний юу хаана усны буулт. Чи яагаад энэ талаар цас руу ороод яваа? Харин наад руугаа дараад идэм билээ. Үгүй би өснөө бол алга болсон. За өнөөдөр чи юу лээ? Битүүний урд өдөр те. Маргааш битүүний өдөр байгаа. Тэгээ маргааш бид нар Мөрөө гаргах. маргааш үгүйс мөрөө гаргадаг юм би. Аа шинийг нэг гаргах. Маргааш хэдүүлээ цагаан сарынхаа бүх юмыг бэлдэнэ. Бэлгээ тавина. Ширээгээ засна, таваг идээгээ засна, шүүсээ тавина. Бүх юмаа тавина. За тэгээ оройдоо хэдүүлээ битүүлээд Битүүлээд байна. Тэгээд амарцгаагаад нөгөөдөр шинийн нэгний өглөө болноо. А Хөдөө мөр гаргана гэж. хөдөө Хөдөө мөр гарганаа. Одоо 4 хоног тий. 4 хоног. Ээ, тийм үү? Тий. За. Одоо очиод уулзъя. Манайхаа. Манайхаа. Шинэ дөрөв. За, одоо байж байгаа чи. За. За, тэгээд одоо Өвөлжөөн дээрээ очино, Дунд найран гэдэг газар. Тэгээд очиод уулзъя. Bye. Өө чи тэр. За, бид нар чинь Тишигт яваад ирсэн. Тэгээд одоо За, манайхаар нэг унтах гээд ороо засцгаагаад. Шалаар нэг юмнууд. Миний охин юу хийж байгаа юм? Аа, нэг багтаж байна. Уртууд хэцүү байна. Аа. Нэгийг хасчиж багтаад шүү бүр. Дахиад нэгийг хасчээд багтжээ. Эгшиг. Сайн байна уу? Сайн, сайн байна. Сайхан амар уу? Сайхан амарсан уу? Яаж вэ? Одоо л нэг аятайхан болов. Харин тий. Дараа зулддаг сая л нэг. Гэсээ юу? Сайхан гоц. Өвөө эмээс ирсэн юм уу? Өвөө эмээс ирсэн байна уу? Ирсэн. За. За, ээжтэй маа сэрэд сая л юу ч гэсэн сэрлээ. Сайн аа. Ийм гоё юутай газар байна. Юу ч гэсэн ой нохой ямар ядраатай юм бэ? Юу ч гэсэн одоо битүүний өдөр сая бүгдээрээ сэрлээ. 9 сар 9 цагт сэрлээ. Одоо өглөө болсон. Бүгд сэрж эхэлж байна. Тэгээд сайн ундаа ундаа. Тэ? Ноход аймар их юм аа. Бүр аймар их ноходтой юм байна. Сайн уу, Сандар байна. Өө, тэр юм уу? Гөлгийг хар даа. Гөлөг. За, тэр яхаа өнөөдөр хоёулаа. Үгүй, бөөнөр одоо ээж аав дээр очъё. Тэгээ шүдэ үзээ. Шүдэ угаан хөдөө мөдөө очино. Тэр хараа аавыг нохой л дагаал яваад ах юм. Аавыг нохой л дагаал яваад ах юм. Хараач. Нохой дагаад яваад байна. А, тэр хэн бэ? Оо, а тэр хэн бэ? Тэр нэг улаан цамцтай нэг хүүхэн байна. Йоо! Йоо! <laughs> Би энэ нохойноос айд юм аа. За аав. Өнөөдөр ямар өдөр гэж бодож байна? Өнөөдөр цагаан сарын шинийн нэгний өмнөх өдөр, битүүний өдөр гэсэн үг. Аа. Сэнэгшги. За. За, тэгээ маргааш ширээ идээгээ засахдаа уулзацгаая манайхаа. Маргааш уулзнаа бас. Баяртай. Битүүний өглөө болсон. Одоо битүүний өглөөний нар мандаад өнөөдөр гадаа их дулаахан өдөр байна. Бид нар энэ Батойрын байшинд хоносон. За, куртка авч өмсөд. Биш. Үхрийн хашуу явнаа. Аав нь очлоо одоохон. За, хүүхдүүд ёстой гоё явах шиг байна. 12 3 жилийн дараа ирж Тишигт. Цагаан сар хийх гээд ирсэн. Өнөөдөр нэлээн ажилтай байх байхаа. Цагаан сарын юмыг бэлдэнэ. Одоо ямар ч гэсэн эхлээд үнээгээ саагаад үхрийгээ баасыг цэвэрлээд тэгээд авал үдээс хойштой тэгэл салат хийх мэх гээл ажлууд байх байх та. Идээ шүүсээ бэлдэж тавина. Энэ хавчаар нь зурагтай байхгүй юм чи бүх яаж үзэх юм болов? Бөхөө үзэх ёстой доо. За, цэцэн билэг баасаа цэвэрлээд эхэлсэн байна. Тийш нь харал. Чи юу их тэгээд наашаа гараад. Би бичлэг хийж явна. Бичлэг хийж явнаа. Ээ, тэврэхгүй миний хүү. Шараа ингэж чаргандаа чарга гэсэн чи тэрэг болцсон юм шүү дээ. Уг нь чарга байдаг байсан юм. Чаргандаа хөллөөд тэгээ ингээд үхрийгээ ингээд Тэр нус. Манай тэрхийнхэн дал гэж ярьд юм да, энэ үхрийн хашааг. Дал дотоороо ороо тойроо тэгээд бааснуудын цэвэрлээ явдаг. Тэр бол нус биш ээ. Тэр нөө чинээ эхтэй адилхан юм байхгүй юу? <laughs> Чих шиг гинэ. Нус биш, уяа. Хамрандаа ингээ уйчдаг. Тэгээ. Энэ шар чамтай аягүй адилхан байгаа. Тийм ээ. Яахлаар адилхан байт. Тэрний урдаас бас оосор хэвэл яг адилхан байна. Аа, Адилхан болно ч гэж. Болоо хэдэ. Юу? Аймар гоё харагдчихна. Энэ яагаад энэ гэрээс гоё. Ээж нь нэг ус услгаад нэг юм уучих гал. Нааш хар даа. Нааш хар даа. Ишиг нааш хар даа. Hello. За, үхрийн хашаануудын баасыг цэвэрлээд гадуурх баас мас нь жоохон цэвэрлээд дууслаа. Одоо үнээгээ саана гэж байна. Үнээн дээр очноо. Хоёр морио энд уйдсан байна. Энэ нэг харуулчих тий. Ингээд энэ үнэ оюу ахын хашаанууд байна. Энд манай үсний хашаа. Тэгээ манай үхрийн хашаанууд энд ингээд байж байна. Тэр хойно бас нэг хашаа байгаа. Хэдэн үнээ саах юм? Тэгээ нэг хэдэн Зарим хөгжсөн байна уу? Тэгээд юм гарахгүй, зарим нь байх дууссан. Юм гарахлаа баг. Барахч. Үнээ тоглож эхлээгүй нөө? Эхлээгүй. Эхлээгүй. Одоо нэг үнээ төгсчлээ өгш. Гадаахынх нэг үнээ дугалцсан. Оо, тийм үү. Тэр бүр хөхөө цадаад хэвтчихсэн юм шүү. Эмээгийнхэндээ л ингээд. Надаа ийм байхгүй. Аа. Аа, хөгш ээжийн дээл юм уу? Надаа өвдгөр л. Ээж яасан гоё гутал өмссөн. Миний гутал. Аа. Өглөө өв саяад өгцөн юм уу? Үгүй юм уу? Аа. Энэ юунаар саяын хүйтэнд энэ энэний хөхнүүд хайрагдаад битүүрсэн гэнэ. Өө. Хөхнүүд нь хөлдчих. Яг хүйтнээр Аа. Энэ л туглах гэж байгаа юм. Хөхөн өлчгөр чинь тэгээд эргээд яах юм тэр чи одоо? Яг нь тэгээд өдөр Тасраа уначихгүй юм уу? Өдүүрээсээ хөлдөөд нөгөөх нь эргээд цаанаасаа тэгээд нэг юм хөдөө ховхроод тэгээд юм ярлаа. Хэцүү ч юм тий. Туглал өгөхөр чи одоо энэ минь тэгшрээл ирдэг үстий. Энэ нэг хонхой шүү дээ. Хонхойчдөг лүү? Дотор байна. Тугал нь хөдөлж байна. Аль тийм тэр үү? Тэр Хоёр шувтраа дуусчт юм шүү дээ. Энэ зүүн одтой тарга аваа. Зүүн тарга хус муу авсан болохоор Үнэн үү? Зарим хөхнөөс нь бүр сүүрч гарахгүй маа хөөх. Цөв орохдоо шуудаа цөв аваад авчаад байдаг. Ноднин уу? Энэ жил аргагүй те. 2 3 шар хийгээ тэгээ болоо. Шүү байхгүй болчих. Нэг нэгээр нэг юмгүй жоохон юм ялах. Тэгтэл Хоёлаа ингэж тусаасаар байгаад бас нэг өрөмний сүү авчихсан гэж байгаа. Тэр тоглох тавиар юм альцаа. Энэ оюутай тоглох тий. Юунаас наа? Үзүүрээс нь уягаа сайн татаа. Яа яа. Аа наа үзүүрээс. Өмсөөс илжсэн хөөрхөн юм. Тугал нь хаа нүдэ анчаад өн явж чадахгүй байна. Эний эвэр нь яасан. Хугарцсан. Яахлаар хугарсан. Баги цогцсон ч ер нь хугарцсан гинэ. Гэхдээ ер нь ингээд зарим нэг хугараа хугараа мултраа уначихдаг. Өвөл болохоор илүү лөө. Наадах чи өмгч шүү наад. Ядахгүй шүү дээ урд хэлээр гац гаргаад тат. Нэг том хил гаргаж ирээд өө. За өнөөгөө саагаад босоод үхэртээ нэг жоохон үс хаяж өгөөд үнээнүүдтэй. Тэгээ гаргана даа.. Хүүхэд байхад ингээл өвсөн дотор орж тоглоод өөс нөл өвсөн тоглолт явдаг байж лээ. Юу тийм гоё байсан юм бол. Тэгээд нөгөө подволкных нь ингээд өвсөн дотор орж тоглосоор подволк цамц нуруу өвс ороод хатгаал тэгэл. Тэр их ус ич юм бол бас мэдэхгүй шүү дээ. Болох юм болов. Болчих юм болов. Тэр цаад ухаан хүн чи яагаад ирж идэхгүй байна? Хамгийн тэр цаад байгаа мухар ухаан хүн яагаад ирж идэхгүй байна? Дөхүүлж хаях юм уу? Дөхүүлж хаяж өгдөг юм уу? Өшөө хаях юм болох юм уу? За дахиад нэг жоох. Тэгээд зүгээр Бүжээлж гин үү? Хоорондоо бас асмаа. Энэ нэг мунаас энэ өвөл уулнаас нисээд арай л үхээгүй ирсэн. Уулнаас гулгаад уначих юм уу? Уулнаас арчиж унаад тэгээд дээгүүр мээгүүр халцарчсан тийм дэндүү халцарсан. Аа. За, битүүнийхээ хуушуурыг хийсэн, битүү хоол хийж иддэг учраас. Битүүнийхээ орой хуушуураа хийдэг ээ. Хуушуураа чимхээ тавьчлаа. Одоо тосоо хайлахаар нь шарна даа. Аа, ширээгээ зассан, тавгийн идээ, идээш бүсээ засаад. За, ерөнхийдөө ингээд битүүний маань юм ингээд болж л байна даа. Одоо хуушуураа хийгээд идчихвэл болох гээд энэ айргаа хийж тавих юм байна дээ тий. Айргаа энэ рүү хийгээд тавьчих. Айраг маань хаана байна? Хэрэггүй юм юм. Хэрэггүй биш наа чи. Энэ бүр ичий бүр хэрэггүй. Ой, боо. Сайхны айраг. Сайхны айраг авчирсан бас. Дажгүй айраг байна лээ. Энэ махнуудыг Өө, битүүлэг өстө хөөрхөн болсон. Дажгүй юу? Дажгүй. Шар тохон. За, энийг минь харин дайраад гасгачихгүй байгаа даа энэ хүүхдүүд чинь. Үгүй хайлуулчихсан шүү дээ. Нэг гүрвэн хат юм тэгэл. Миний охин ч одоо өнөөдөр ч мууртай тоглов. За яар миний. Хаагур хаагур юу хийж тоглосон за яар. За болоо болоо. За болоо. юм асуух болохгүй. За. Болоо гэжгүй. Тэрх байх уу? За, энэ шимийн ярих юм уу? Тийм. Аа, энэнээс чинь одонд халааж байгаа тэрнээс шар тостой уулгах юм юм. Аа, ууж байгаа юм уу? Өөрөө баг хий. Аа. Тэр шар тосыг тэгэл тавих юм уу? Томор тавих юм уу? Юу гэж юм бэ? Та хоёр маргааш хүн жолчин болж ирэх хамаагүй юм биш үү? Яг энэ өмдийг хангалаа. Үгүй юм уу чи Бат-Эрдэнэ дугаас. Манай цагаас сарын ёслол бол Туршлага үзээ. Завхан нутгийнханд бол гологд. Аюу. Дахиад байна уу? Ёс төртэйгээ ийм тавьсан шүү дээ. Ёс төртэй газрыг бодвол Ямар аймар юм том. Энийг хараач. Өө би камертай явж байдаг. Морь шиг. Эдийн мэдээг ааруулаар засчих. Долоон үе зассан. Юу юм? Амраа хийх гэсэн чи. Бадарсан. За хуучин цаг та яаж шинэлдэг байсан талаараа нэг яриач. Аав ээжигээ байхдаа. Аав ээжигээ байхдаа Өө чи энийг ингэ дээр үед бид нар наа чи дарахгүй. Хүмүүс одоо ингээд гэртээ золголддог штэ тий. Тийм байдаггүй юм биш. Шууд бид нар шинийн нэгний өглөө малдаа гараад малынхаа баас маасыг түүж дуусаал орж ирээл гоёлын хувцас өмсөөл хөгшээжидээ очиж золгодог байсан. Хөгшээжээ маань Сэндэмгээд ижигийн минь ээж нь Ташдорж очрохын тийм ээж хөгшээжидээ очиж золгоол хөгшээжийнхээс тэгэл цагаалж эхэлнэ дээ. Тэгэхээр одоо бараг мал гуйтай гараад ирсэн байж үд өнгөрөх юм биш үү? Үд өнгөрнө. Угаасаа маргааш тэг нь хараад байгаа. Тэгдэг штэ. Энэ баас маасаа түүжээж мал хуйгаа бэлчээж ээж тэгжээж ирж цагаална штэ. Тийм маргааш өглөө зүгээр эртхэн шиг босоод л тэр мэрийгээ Өөрөө гаргах нь яг уу гаргаад. амжуулаад Нар харахад Нар тусахаас өмнө мөрөө гаргацгаагаад. Тэгээ нар тусахаас өмнө бүгдээр гараад мөрөө гаргаад машинтай морьтой. Тэгээд орж ирээд малдаа гарахаас яах вэ? Тийм л зохицолт хийхгүй бол хөдөө хэцүү шүү дээ. Юутай адилхан. Ажлаа хийчхээд баярлаад ээлтэй биш үү? Тэгээ ажлаа хийчхээд мал хуваагаа хийчхээд баярлаад ээлтэй биш. Тийм л байсан да одоо өөр яагаач Энэ нэг ёстой нэг муурнаас салдаггүй нэг хүүхэд нэг ширхэг байна. Энэ хүүхдүү Мууранд хайртай гэдэг гэсэн. Мууранд оролцсон байх. За ондоо асуух юм байна. Муурны өстө мөрөөдөө бариад та наана очиж юу шаар минь. Аварцсан юм. Явч. Аа за авахгүй чи. Чаашаа гарах наа тийм юм чинь ав. Хүү яа чинь Нөгөө хараад тийш нэ. Намайг дахиж ирж шүү. Аги энэ хүү нэг цаад руугаа. За ээж бага байхдаа ижий аавтайгаа хамт нэг гэртээ хэрхэн шинэлдэг байсан талаараа нэг сонирхолтой яриач. За одоо ээж аавыгаа байхад сар шинийг чи бас сайхан тэмдэглэдэг байжээ. Одоо ёстой аавтай ч адилхан яг л мал хуйгаандаа гараад бүх ажлаа дуусгаад орж ирээд нар тусахаас өмнө мөрөө гаргана. Аав маань сайныхаа дээжийг битүүлэгнийхээ дээжтэй аваад хамгийн түрүүнд хайрхан овонд очино доо. Морио эмээлэл эрт эмээлэл уячхаал тэгэл нар тусахад л хайрхан овоон дээр очсон цай юуныхаа дээжийг өргөөл. Тэгээд аав маань ирнэ. Тэгээд аавыгаа ирэхээр л золголтоо хийнэ дээ. Тэгээд золгочоод л одоо ер нь миний мэдэхийн хамгийн ахмад нь манай аав ээж хоёр байсан байх шүү. Тэгээ одоо манайх чинь шар хаданд байдаг байсан. Тэгэл доор хустай хадаг чинь нөгөө ферм гэж олон айлууд нөгөө завууд авдаг айлууд чинь өвөлдөө тэнд бөөнөрөө очиж өвөлждөг байсан байхгүй. Энэ одоо юунаас юугээл тэр юу нуур муураас зун очиж нуурын тэнд очиж сүү сайлаа өгчөөл тэгэл хавар намардаа өвөлжөөнд очихдоо хустай хадагт ихэнх нь очиж тэр айлууд. Манайхан бол шар хадандаа. Тэгээд дээшээгээ юу бэлчээр толгойд одоо манай Банзарагч ээжигийнх Дүгэржүү ахынх маань байна. Тэгэл хамгийн түрүүнд л аав дээр ирж золгоол тэгэл дээшээгээ Дүгэржүү ахынх руу явна. Тэгэл хүүхдүүд бол морь эмээлэл тэгэл доороос нь эхлээл дээшээгээ явна. Хустай хадгаас л эхэлдэг. А тэрэн дунд чинь тэгэл нэг морьтой бас үзэлцээд байна шүү дээ. Хоёр бөөрөн дээр нь гараад хөтлүүлэхдээ хөтлүүлээд тэгэл тэр хустайгаа дуусаад Янжиуд бас айлуудтай. Янжийн чирэнгүүд. Янжиуд явна. Янжиуд яваал тэгэл шар хад руу ороод тэгэл дээшээгээ бэлчээр толгой тэр юуны судрын хаяа маягаар хэсээл. Тэгээ тэр одоо шар хадны дээд талын тэр тагтаг толгой гэж байгаа штэ. Тэнд чи бас айлтай. Тийшээ явна. Ийшээгээ мангарт тэртээшээ гарна. За тэгээ нэлээн явна шүү бас. А их их явдаг байж. Их явна. Нэлээн зайтай хотод хоорондоо бас. Тий. Тэгээд бөөнөөрөө л явна даа. Тэгээд би ч Амгал ахыгаа дагаад л. Голын жавар сөрөөл яваад. Өө тий, голын жавар сөрөөл тэгэл пөөдитл боож аваад тэгээд айлууд хөөрхий тэр үед бидний миний жоохон байхад чинь сургуульд ороогүй л байх үе шүү дээ. Тэгэж юу өөхөө гэхээр зэрэг нөгөө ийм цагаан ямбуу ийм ороохор одоо метрийг дөрөв хуваасны юм цагаан ямбуу дотор нэг ийм дугуй бол бов хоёр ёотонтой өгнө шүү дээ. Зөндөө хэмж тэр чи өөр юм байх чихэр шувуу гэж бараг байхгүй. Цаастай чихэр ч тэгж ер нь ховордвол байсан юм шиг байгаа бодоод идэгий. Аа тэгээ сургуульд орсноос хойш бол цаастай чихэр мэхэр гарсан элбэг дэлбэг болсон л доо. Миний сургуульд ороод мэдээ ороогүй байхдаа мэдээ орсон цагт л тийм л цагаан сар болдог байсан шүү дээ. Сайхан өргөн дэлгэр цагаан сар. Өө өргөн дэлгэр тэмдэглэнэ. Шар нь одоо. Морьтой л одоо морьтой л ингээл эгнээл одоо бүр аягүй олон хүн явна шүү дээ. Өөр машин тэрэг гэж байсан биш. Тэгж л сар шинэ хийдэг байлаа да. Тэгээд сургуульд орсноос хойш бол гэртээ шинэлчээ тэгээд сургуульдаа очино. Сургуульдаа очиод тэгэл сумын төвийн айлуудыг бүгдийг нээсч шүү дээ. Эхнээс нь авахуулаад дэвтэр цуглуулаад харандаа цуглуулаад байрандаа ирээд ингэж барьж байгаа л тав таваар нэг ингэж тоолоо. Дэвтрээ хэн нь олон дэвтэр олж үгээл зүгээр. Унагаач юм яах вэ? Тэгээд яадаг байлаа. Сар шинийг тэмдэглэдэг байлаа. Хүүхэд авахын цагаан сарын баяр сайхан хамгийн сайхан баяр байдагсан да. За баярлалаа. Тэгээд хөгшин ээжинд ороод золгохдоо бид нар тэр үеийн нэг төгрөг 3 төгрөг энэ тэр чи аягүй их мөнгө. Хөгшин ээжтэй дандаа мөнгөөр золгоно бид нар. Аа тэгээд мөнгөөр золгоод хөгшин ээжийн маань бид нарт дандаа мөнгөн бэлэг өгнө. Тэгэл чихэр мэхэртэй мөнгөн бэлэг. Тэгээд хөгшин ээжийнхээсээ гараад гэртээ орж нөгөө ууган оюун бид нар цуг хөгшин ээжинд ордог байхгүй. Тэгэл тэндээсээ гараад морьдоо эмээлж аваад энэ дээд нарийн гол явна. Дээд нарийн гол очихдоо Цэдүү гэдэг айлын хөгшин ээж нь байдаг байсан. Халзан тайвь гээд. Халзан тайвьтай мөнгөөр золгохоор хүүхдийн мөнгийг авчдаг. Буцааж өгөхгүй. Буцааж өгөхгүй. Тэгэхээр муухай халзан тайвь мөнгөөр золгохоор өгдөггүй гээд. Хоёр тийм мөнгө тэгэхэд чинь жижигхэн Зоосон мөнгө. Зоосон мөнгө дандаа нөхтэй. Зоосон мөнгө ингэж барьж байгаад л зоолох нь бас авчна. Ёстой шуналтай чуганцаа байсан. Тэгэл за хоёр мөнгө авчиж байгаа юм чинь одоо дахиад нэг мөнгөөр золгоно гэ. Нөгөөдүүл маань тэгээд нэг мөнгөөр золгоно. Бас л авчна. Яа ясан өмдөж байгаа тэр нэг муу. Тий. Тэгэл тэднийхээс цагаалчаал гарахад бид нарт мөнгө өгнө гэж байхгүй. Мөнгө авчаад мөнгө өгөхгүй. Мөнгө авчаад төдий их мөнгө авчаад мөнгө өгөхгүй. Тэгэл тэднийгээс гараад пүрэв нагацынд очно Банчаахын аавынд. Аа бид нарт чинь зүгээр жигтэйхэн дайлал буузаа идүүлээл цайгаа уулгаад буузаа идүүлээл химийн архиар зөндөө дайлал. Аа бид нар чинь зүгээр таван хүн болцсон юм шиг архиар дайлуулж яваал. Нөгөөдөхөөс аяга аягаар хусч өгөөл. Дотор халуун оргиод явж байгаа юм аа тэгээд. Хамгийн гоё нь пүрэв нагацын даач. Тэгэл тэр үе чинь нөгөө энэ вафлийн печень мечен олдохгүй шүү дээ тий. Тэгээ тэдний хүүхдүүд нь хотоос вафлийн печень энэ авчирж өгдөг. Тэгээ тэрийг бид нарт бэлэг өгөхөөр жигтэйхэн дуртай. Аа тэндээсээ гараад нажигантал оролдоод тусгалт орно доо. Тусгалт ороход Бадамсарахын доо очиж байгаа. Тэгэхэд нөгөө таавын маань нас барчихсан байсан юм аа хөөрхий. Уг нь бол таавындаа түрүүлж очдөг байсан чи. Тэгээд Бадамсарахын доо орж бууз мууз бас сайн идэж аваал. Аа дарвиа будгуунд очино. Дарвиа будгуу олигтой дайлахгүй. Тэгэл буцаад дандаа энэ лүү эндүүгээ ирэхдээ шажаагийн даа ирнэ. Шажаа гэдэг чинь өгшөөжийн дүүгийн нөхөр. Одоо уугаахын чинь. Хөгш ээж. Даримаа эгч дээр ирээл золгоно. Даримаа эгч маань бид нарт бас сайхан дайлнаа. Аа тэгэл зарим айлууд юм өгөхгүй олигтой. Дэвтэр мэмтэр харандаа марандаахан гэл. Тэгж л юу яадаг байсан юм бэ тэр хамгийн хөгжилтэй нь нэг тийм мөнгө иймхэн жоох юм барьчаал охид авчдаг нь айгу сонин байхгүй юу.